Одоо бид бүхэн 21-р зуунд амьдарч байна. 21-р зууныг бол дэлхий даяараа миллениум 90 үе гэдгийг бол бүгдээрээ мэдэж байгаа. Бид бүхэн бол 21-р зууны хамгийн гол тодорхойлолтыг бол мэдээллийн 90 зуун гэдгээр нь бол маш сайн мэдэж байгаа. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр дэлхийн ертөнц өнөөдөр хавтгай боллоо гэж ярьж байгаа. Бид бүхэн өнөөдөр хүссэн мэдээлэл, хүссэн тэр зүйлсийг цаг алдалгүйгээр мэдээллийн гайхамшигтай хурдацтай технологиор дамжуулан асар хурдтайгаар цаг алдалгүй авах боломжийг 21-р зуун бид бүхэнд олгож байна. Тэгээ энэ 90 зуунд бид нар хүсэл мөрөөдлөө бүрэн биелүүлсэн, дэлхийн түвшинд гайхагдсан, дэлхийн түвшинд нэр алдраа дуурсгасан бизнесмен болон амжилттай хүн болохын тулд юун дээр илүү анхаарах ёстой, бид нарт ямар боломж байна уу гэдэг талаар энэ сэдэв та бүхэнд маш гайхамшигтай тодорхой мэдээллийг өгөх болно. Тэгэхээр 21-р зууны бизнесмен гэсэн энэ гайхалтай мэдээллийг та авснараа энэ 90 зуунд би бусдаас илүү урд алхахын тулд, бусдаас нэг шат ахихын тулд би юу хийх ёстой вэ гэдгээ бол та маш цогцостой, маш ойлгомжтойгоор олж авах болно. Тийм учраас та бүхэн 21-р зууны бизнесмен сэдэвтэй хамт байснаар энэ 90 цаг үеийн онцлогийг мэдэрч, энэ 90 цаг үед энэ 21-р зуунд хэрхэн амжилттай бизнесмен болж, хэрхэн амжилттай удирдагч болж бусдаас илүү сайхан амьдрах боломжийг бол та энэ сэдвээс бол маш хангалттай олж мэдэх болно. Ингээд би бол таныг энэ мэдээллийг сонсож амьдралдаа дахин нэг өөрчлөлт хийж 21-р зууны бизнесмен болж бусдаас улам илүү сайхан амьдарч хүсэл мөрөөдлөөрөө сайхан амьдарсан амжилттай хүн болно гэдэгт бол огтхон ч эргэлзэхгүй байна. Тийм учраас та бүхэн энэ сэдэвтэй хамт байгаарай, бидэнтэй хамт байж гайхалтай амжилтын эзэн болоорой. Та бүхэнд амжилт хүсье.